Сайн мэцхан уу та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За ментор мотиватор жаа байна. Өнөөдөр та бүхэндээ тэнгшүү таны гэрчээр ямар одоо хэрэгтэй юм бэ гэдгийг л нарийн тайлбарлая гэж хэлдэг. За тэгэхээр тэнгшүү гэж яг юу юм бэ гэхээр энерги урсгалыг зөв чиглүүлдэг. Зүгээр ухаан болоод том хотын онлыг одоо нийлэмлэлээр ашигласан энерги юм гахалтай шинжлэх ухаан боллоо хөгжиж чадсан одоо зүйл юм аа. За тэгэхээр зөвхөн ухаан гэдэг маань яг юу юм бэ гэхээр одоо эртдэр үеэс манай өвд эдс маань тийм ээ. Яг эндээс одоо таад маань мэдчихэе тийм ээ. Одоо мал одоо юу руу арчих юм бол салхисрууд хөвтчих юм бол аар тэнгэр муудна гэх мэдчилэн ерөнхий төлөгийг ажиглаад одоо тайлбар хийсэн байдаг. Тэгэхээр яг түүнтэй ижилхэн маш олон жилийн одоо үр дүнд ажиглаж энерги урсгалыг мэдрээд түүнийг яаж ашиглах ухаанд одоо бүр тэр нь одоо дадал хөвшил болоод одоо шинжлэх ухаан болтлон хөгжсөн зүйл байгаа. За тэгэхээр том моходын онлог бол бүх одоо шашинд ашиглагддаг одоо хамгийн их давуу ашиглагддаг шашин болохоор буддийн шашин гэж яригддаг юм онл гэдэг юм аа. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр пингшүү ямар зориултыг гэрч хэрэгтэй байд юм бэ гэхээр штэ. Юунд болохороо зөв байрлал маань зөв урсгалыг бий болгодог гэсэн л одоо утгатай юм байна. Тэгэхээр бид нар зөв аливаа нэг зүйлийгт өөрийнхөө зөв зүгт одоо гэр орныхоо зөв зүгт байрснараа тэр энерги нь одоо миний гэрийн тэр болонд байгаа энергитэй зөв урсгалд орсноро тухайн одоо энергийг хариуцж байгаа одоо амжилт ч үт юм уу, баянч нэлэг байдал ч үт юм уу, тэрнийг тэр урсгалыг л маш гахалтайгаар сайн дэмжиж өгдөг гэсэн үг. Дэмжснээр яадаг вэ гэхтээ зэрэг таны мэдээж өөрийн тань био энергид нөлөөлж тэр био энерги төр одоо үндсэндээ байшин босч байгаа юм шиг одоо хадгалагдана. Тэгэнгүүт таны тэр зүйл чинь өөрт тань одоо секретийн зарчмаар маш урттай одоо биелдэг ч юм уу те. Ийм байдлаар нөлөөлдөг үндсэндээ зөв амьдрах ухааныг л одоо хэлээд байгаа юм шүү. За тэгэхээр өөрийн одоо эндээс ингээд харахад хувь хүн болгон өөрийн гэсэн одоо маходтой байдаг гэж ярьдаг тий, төрсэн оноороо онцлогддог, ордоор нь бас одоо тодорхойлж хэлсэн байдаг. За өшөө цаашлаад фингшүү дээр ч гэсэн одоо квато буюу өөрийн хувийн тоо байдаг. Энэ хувийн тоо болохоор таны зөв зүг гэж бас байдаг. Тэр зөв зүгт одоо тас уснараа илүү амжилттай байна. Тэр зөв зүг рүү одоо харж ажиллая гэснээр илүү өнгө бүтээлтэй амжилттай байна гэм үнэлэгдэнэ ч гэдэг юм уу те. Ийм нэг зүйл байгаад гэх юм а. Тэгэхээр энэ юу вэ гэхээр үндсэндээ энерги маш нарийн урсгалыг л одоо гоё чиглэл рүү нь оруулж өгч түүнийг дэмжих ухаан байгаа юм шүү. За тэгэхээр цаашлаад одоо таван махбодын одоо тайлбар илүү сайн тайлбарлая л та. Хүн одоо төрсөн амн болоод төрсөн ордороо гэж бид түрүүн хэллээ тийм ээ. Тэрүүнгээрээ одоо уншлагдоод ингээд таван махбодд хуваагддаг. Тэгэхээр одоо жишээлбэл гал махбодтой хүн байлаа гэж бодоход тухайн гал маань илүү дүрлдсэн гал буюу ян гал байж болно. Илүү зөөлөн одоо юу гэдэг нь те гал буюу ин гал байж болно. За мэдээж маш ширүүн гал хоол буцалхад түлэгдэн эсвэл шатантай аюултай штэ тийм үстэ. Гэтэл маш зөөлөн гал яд үлээ будаагшаа илүү сайхан хоол амттай хоол би болно тийм ээ. Гэх мэдчилэн ерөнхийдөө бол ингээл ажиглах та зэрэг махбод байна. Махбод дотроо ширүүн махбод байна. Мөн зөөлөн махбод байна гэдэг бас ийм онцлог байгаад байдаг. Тийм болохоор орон герт маань үрдэл тийм махбодын онцлогуд бас энэ дээр яригддаг байгаа шүү. За тэгэхээр хүн өөрийн байрандаа одоо яагаад энэ орон гэрийн зурлыг ашиглах юм бэ тийм ээ? Та орон гэрийн зурлага зөв зураад сурчих тийм үү. За тэгээ орон гэрийн зурлага зөв зураад өнгөө зөв тодорхойлсноороо та тэр одоо өрөөндч тэр одоо хэсэгтч тэр тийм зүйлийг байрлуулснараа, тийм өнгийг байрлуулснараа тэр энерги урсгалыг дэмжснээрээ одоо үндсэндээ та амжилтыг, аз жаргалыг, эрүүл мэндийг тий элбэг баян байдлыг гэх мэтчлэн маш олон сайхан зүйлийг та өөртөө татах боломжтой буюу тэр тухайн энергийг та дэмжих боломжтой болдог байх нэ. За тэгэхээр орон гэрийн зурлагыг зурхад маш амархан гэж баг хэлэхэд жоохон хэцүү л юм л да. За мэдээж тодорхой хэмжээр боловсрох шаардлагатай өөрийн гэрийн палан зургийг зурдаг байх хэрэгтэй. Харандаа шугамаа маш сайн ашигладаг тий. Ахиад өнгө илүүх яригддаг учраас энэ дэр өнгөд төрөлцөө ууваад сурах мурах гэх мэдчилэн зүйлүүд бас энэ дэр яригддаг байгаа. За тэгэхээр яг зурх арга барил маань юу вэ гэхээр та гэрийн палан зургаа зурлаа. Тэнгүүтээ гэрийнхаа дээр тавьж аваад одоо төв дээр зогсож аваад та яг энэ өрөө маань яг энэ баруун зүг юм байна. Энэ яг зүүн зүг юм байна гэсэн зөв зүгээ олно. Тэгээд 408 зогсостой хуваах юм байна тийм ээ. За тэнгүүтээ палан зураг дээрээ та 408 зогсоо. Яг зөв зурснараа
За бүх зүгээр мэдээж товчоор тэмдэглэж байна. Тэгээд ерөнхийдөө бол одоо план зураг зөв зурах хэрэгтэй болох юм тийм үү? За тэгэхээр план зураг зурлаа. Одоо зүгтээ зураг маань одоо север юг гэдэг энэ доор бичсэн байж тийм үү? Орх хаалга маань тэнд байна. Гэх мэдчлээ. Ингээд задлж ингэж маш гайхалтайгаар зурж сурах хэрэгтэй. Сайнаар зурж сурах хэрэгтэй. За энэ юунд хэрэгтэй юм бэ гэдэг бид дүнч сайн хэллээ тийм ээ? Түрүүнч гисэн хэллээ. Энерги урсгалыг нүдэнд л үзэгдэх энерги урсгалыг бид нэр илүү зөв хүчрэх болох гэж байгаа юм аа тийм үү. За таад маань мэдчихэж байгаа тийм дүн гэж гэрлэг орохоор л ингээд бачимддаг тохиолдол зөндөө байдаг тийм ээ жоохон заван байдал тийм. Тэгэхээр хамгийн түрүүнд ярих зүйл бол гэр ор маань маш гайхалтай цэвэрхэн цэлгэр сайхан байх ёстой. Жижиг том нь юрдөөс хамаагүй. Хамгийн гол нь та гэрээ хамгийн нэгдгээрт цэвэрхэн байх ёстой. Тэснэрээ таны одоо хамгийн том энерги урсгал дэмжигддэг. Яа гэхдээ зэрэг энерги зүгээр ингийн урсмаар байдаг. Гэтэл нөгөө заваан, бохир, элдвэн янзын зүйл маань тэр энерги урсгал тодорхой хэмжээгээр саа дотор учруулдаг байхгүй юу? Тийм болохоор энерги урсгалыг одоо хамгийн сайн дэмжих зүйл маань гэр орноо цэвэрхэн байх байдаг байх юм шүү. За мэдээж гэрт байх ёстой, байх ёсгүй зүйлүүд өгдөг тийм. Гимсэн бичсэн янзрын зүйл ахын бол нэг хаяад өөрийг авч ижил санаа амар амармаар ингээл бид нэг хайчаад лихихихих гэлдэгдэг шүү дээ тийм ээ. Яг түүнтэй ижилхэн одоо илүү их энергийг хүчтэй дэмждэг юм зэмсгүүд фингшүүд бол зөндөө байдаг. Мэдээж гэр орнд өдрсөн гимсэн зүйл байхад жоохон таагүй байдаг. Жишээлбэл манай монголчууд сэтэрсэн өмтөрхийн аяг гэртээ байлгахыг дандаа хоригддаг байсан тийм ээ. Сэтэрсэн байх хай болохгүй гарлаг гарна гэх мэдчилэн тийм ээ. Ийм одоо сүсэг бишрлэр ингэж байсан. А гэтэл энэ маань маш олон жилийн туршид энерги урсгалыг мэдэрсэн, ойлгоцсон тийм ээ. Ерөөхдөө энэ байж болохгүй гэр бүлт юм байт энэ гэр оронд одоо ийм гимцэн гэрцэн зүйл байж болохгүй гэдгийг харуулж байгаа л да тийм ээ. За тэгэхээр мэдээж сөрөг урсгалыг бий болгодог бас зарим нэг аливаа зүйл байдаг. Гэр оронд байхад одоо юу гэдэг юм тийм ээ. Жохон хүн хармын сэтгэлээр хөгцөн ч юм уу өсөл бүрэн гэдэг юм тийм ээ. Жохон ингэ нэг байхад онцгүй нэрг урсж байгаа зүйлүүд бол мэдээж гэр бүлт байхад жохон таагүй байдаг. Мэдээж ингээд бид нэр гэр орондоо байгаа учраас тавтай тухтай сайхан нэрг урсж явбал бид нөр өөрийн мэдээлгүй стресс наврал тавтай тухтай болоо цаашаа зөв урсгал бий болдог байгаа юм шүү. Тэгэхээр ер нь бол гэрийн фэн шүү гэдэг бол маш чухал. Тэгэхээр одоо бидний хийж чадах хамгийн зөв зүйл гэх юм бол гэрээ цэвэрхэн болгох тийм үү. За мэдээж бид нэр байр авахад маш олон зүйл дээр анхаарах хэрэгтэй. Одоо цогцоо цайгүй байр зарагдчихээн, байшин зарагдчихээн тийм ээ. Банкны хөдөлгөөнтэй байгаа шүү дээ. Үл хөдлөх хөрөнгийн худалдаа гэдэг мань өөрөө гайхалтай зүйл. За тэгэхээр байр авахд маш олон зүйл дээр одоо анзаарагддаг тийм ээ. Нэм өвчин зүйлүүд нөлөөлдөг. Одоо машины цогцолтой байх хэрэгтэй, хүүхдийн тогломын талбайтай байх хэрэгтэй гэх мэтлэн шаардлага асар өндөр болж эхэлсэн байгаа тийм ээ. За цаашлаад бөөр нарийн одоо нарийн энергийн түвшинд ярихад бол үүднээсээ авахд хүртэл танаг гэрээ чинь үүдний эсрэг талд юу байна гэх мэтчлэн ингэж сонирхож авах хэрэгтэй болдог. Хэрв та гэрийн орон гэрээ авцсан, байр байшингаа авцсан бол харин муу энергийн урсгалыг хаах цаслыг одоо хийх ёстой болж эхэлдэг байгаа шүү. Тэгэхээр тэрэн дээр маш сайн сургаал хандараа гэж та бүхэндээ санал болгомоор байна. За тэгэхээр үндсэндээ бол энэ зөвхөн ухаан нь таны гэр бүлтэх одоо энерги урсгалыг зөв болгож гэр бүлт байх ёстой сайн сайхан бүхний одоо дууддаг энергийг илүү хүчтэй болгохыг л зорж байгаа юм зүйл байгаа юм шүү гэж та бүхэндээ хэлж гээ. За ингээд та бүхэн маань анхаарал тавьсан баярлалаа. Ингээд ментор мотиватор жагаа байлаа. За ахаа цаашаа ингээд тодруулж хэлэх юм бол гэр орны фингшүү зурх одоо ийм хөрхөн онлайн сургалтыг зохион байгуулах гад үндсэндээ бэлтгэл ажил явагдаж байгаа. Та бүхэн маань ингээд асуух судлах сонирхох зүйл байвал ингээд PM бичээрэй гэж хэлмээр байна. Сургалтыг илүү далаадтай түвшинд хийх юм саа гэсэн хүсэлэр мэлзэл байгаа. За ингээд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.